Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Солонгосын 12 гэх цувралын төгсгөлийн партыг хүргэхэд бэлэн боллоо. Өмнөх парт дээр Огви өнгөрсөн бүх дурсамжаа эргэн санаж Тэнгэр элч нартаа дахин нүүр тулсан билээ. Харин одоо тэр дайсан хэвээр үлдэх үү? Эсвэл бүхнийг өөрчилж шинэ сонголт хийх үү? Чөтгөрүүдийн аюул улам ойртож хүн төрөлхтний хувь заяа шийдэгдэх мөч иржээ. Ингээд 12 киноны хамгийн сүүлчийн хамгийн шийдвэрлэх парт эхэлж байна. Мянга мянган жилийн өмнө чөтгөрүүд хүний ертөнцөд дураараа үймээн тарьдаг байж. Эхэндээ тэд зөвхөн шөнөөр гарч ирдэг байсан бол одоо бүр өдрийн цагаар ч ил гарч хүн төрөлхтнийг айлган сүрдүүлэх болжээ. Тэр өдөр Мэр Конжи хоёр ойроо чөтгөрүүдийг мөрдөхөөр явна. Огви ч мөн тэр ойд байгаа бөгөөд хэдэн зуун бээрийн цаадахыг ч хөдөлгөөнгүйгээр харж чаддаг хүчирхэг нүдтэй. Энэ харанхуйд ямар нэгэн маш аюултай зүйл нуугдаж байгаа бололтой. Тэр зүйл хар утаа мэт бөөгнөрөн ой модны гүнд нуугдаж өөрийгөө даллана. Хоёр охин чөтгөрүүдийг хэсэг хугацаанд мөрдсөн ч барьж чадалгүй гэртээ харихаар шийдэнэ. Харин Мэр үлдэж хайртай хүнээ хүлээхээр боллоо. Конжи эгчдээ сэтгэл хөдлөлдөө хөтлөгдөж болохгүй гэж зөвлөж хэрэв удирдагч нь энэ тухай мэдвэл шийтгэл хүлээж магадгүй. Конжи энэ удаагийн уулзалтыг нь нууж өгч байгаа нь хайр сэтгэлийнх нь төлөө хийж буй сүүлчийн тусламж байх болно гэж хэлэв. Мэр энэхүү мушгирсан эмгэнэлтэй дурлалдаа шаналж гүйцжээ. Харин орчин цагт Тейн болон Ва нар Мароккийг хайхаар замд гарлаа. Тэрээр ахлагчийнхаа төлөө туйлын их санаа зовнино. Марок бол хүч чадал нь лацлагдаагүй ганц хүн тул үргэлж бусдаасаа түрүүлж тэнгэрийн элч нарын гэр бүлийг хамгаалсаар иржээ. Тэр үед тэрс үзэлтнүүдийн нуугдах байранд Марокт тэдгээр дайснуудтай амь өрссөн ширүүн тулалдааныг бас хийсэн байна. Тэрээр дайснуудаа устгахын тулд таягаа ашиглан биеэ олон хувилбар болгон хуваав. Марок хэн нэгнийг ялах бүрдээ өөртөө итгэлтэйгээр ялалтын инээмсэглэл тодруулах нь. Самин харин жинхэнэ биеийнх нь сул талыг олохын тулд нэг газраа хөдөлгөөнгүй зогсож ажилласаар л байлаа. Тэгээд тэр эцэст нь жинхэнэ Марокийг олж харнаа. Марок биеэ хурааж эсэргүүцэл үзүүлнэ. Самин маш хурдан нисэн ирж Марокт үхлийн цохилт өгөн хутгалах нь тэр. Яг энэ мөчид Огви өнгөрсөн үеийн далд ухамсраасаа ангижран зүүднээсээ сэрж орхино. Үүний дараа Огви далавчаад элхэн урвчтай тэмцэхээр түүний зүг чиглэлээ өөрчилнө. Намайг ухаангүй байх хооронд чи гурван сүнсний чулууг хулгайлах зүрх гаргаа шивдээ. Марок таягаа авахыг хичээн тийчгэнсэн боловч чөтгөр 3 метрийн цааш өшиглөгдөн шидэгдэх нь тэр. Огви эхлээд урвчийн холбоотнуудыг устгахаар сонгоно. Хоёр тал ингээд бие бие лүүгээ дайрцгаалаа. Удирдагч Самын мянган жилийн настай чөтгөрийн хаана ч хүрэхгүй нь илт байв. Түүнд өөрийгөө хамгаалах гурван чулуу байсан ч Огвигийн гарт дарчлан ялагдлаа. Эцсийн мөчид Самын бохир арга хэрэглэж өрсөлдөгч рүүгээ чичлүүр хутгах шийдсэн боловч онсонгүй. Үүнд нь Огви хилэгнэн далавчаад элгэж Саминыг ташуурдан унагах нь тэр. Марак босож багийн андуудынхаа байдлыг харахаар мөлхөнө. Огви түүнийг зогсоохоор нисэн ирж Марак руу довтлох нь тэрээ. Тэрээр бүх лацадсан дурсамжаа эргэн санаснаа хэлээд олон мянган жилийн турш харанхуйд түгжигдэх мэдрэмж туйлын тухгүй аймшигтай байсныг өгүүлнэ. Тэгээд тэрээр уурсан байж Маракоос асуулаа. Тэгэхэд чи намайг яагаад лацадсан юм бэ? Марак инээмсэглээд Энэ бол бурхны таалал байсан гэж хэлэх нь тэрээ. Тэр хоёрыг удаан ярилцаж амжаагүй байтал гэнэт Самын амилан босож довтлох нь тэр. Тэрээр сүнсний чулууны хүчний ачаар яг л хануур хорхой шиг хүчгүй бүх амьтай болжээ. Хар хэрээ Огвиг хортой утаан үүл бүрхэн авсан боловч азаар тэрээр далавчаад элгэн өөрийгөө хамгаалж чадлаа. Ямар нэг зүйл буруу байгааг мэдэрсэн тэрээр Самины нутаг дэвсгэрээс яаран зугтана. Харин хүнд шархадсан Марак үхлийн ирмэг дээр хэвтэж үлдлээ. Самин нуугдсан газраасаа чөтгөрүүдийн армийг хөдөлгөж хүн төрөлхтөн лүү довтлоход бэлдэхийг нь тушаав. Нөгөө талд Жимсүний биеийн байдал улам муудаж байв. Хар толбод нүүрийг нь бүхэлд нь бүрхэж эхэлсэн бөгөөд түүнд амьдрах хугацаа тун бага үлдсэн бололтой. Тейн Ван хоёр удаан хугацаанд машинтаа явсан ч хараахан очиж чадахгүй байлаа. Тэдний сэтгэл түгшиж зүрх нь зовнилоор дүүрнэ. Марак сүүлчийн хүчээ шавхан уцаздаж бүх үнэнийг багийнхандаа хэлнэ. Самын хээгийн хүчийг сэрээж хүний оюун санааг хүртэл удирдах чадвартай болсон гэв. Тиймээс Огвигийн хүчийг ашиглан ямар ч үнээр хамаагүй Тээгийн хүчний эх үүсвэрийг олох хэрэгтэй. Мөн Мэрийн дотор луугийн сүнс байгаа эсэхийг тогтоож тэр хоёрын хоорондын холбоо гарал үүслийг олж мэдэх ёстой. Үүний дараа тэд тамын хаалгыг нээж сүнснүүдийн хүчийг эргүүлэн авах хэрэгтэй болно. Магадгүй тэр хоёрын хариу тэндээс олдох ч юм билүү? Хэрэв энэ дэлхий дээр хүн төрөлхтөн үгүй болвол хүмүүсийг хамгаалахын төлөө тэнгэр элч нар дэлхийг хамгаалах хүчээ эргүүлэн авахын тулд тамын хаалгыг нээхээс өөр аргагүй болно. Харин хүнгүй ертөнц эцэстээ тамтай адил болно гэдгийг Марак сануулаад бусадтайгаа цаашдаа хамт байж чадахгүй болсноо хэлнэ. Тэдний амь насыг үргэлжлүүлэн хамгаалаарай гэж захиад Марак сүүлчийн үгээ хэлээд амьсгал хураалаа. Тэн Ван хоёр төгссөндөө шууд хурдаа нэмэн шүнжин ой дундуур давхиж хонгил руу яарна. Тэд хаалттай хонгилын дэргэд ирээд Маракийг хайхад тэднийг очих үед тэрээр аль хэдийн амьсгал хураасан байлаа. Түүнийг би хэдийн хүйт даажээ. Марак нүдээ ч аньж амжилгүй нас барсан байв. Тэд ахмад хамтрагчаа гэрт нь авчирч оршуулгын ёслолыг зохион байгуулна. Бүгд уйлан гашуудаж түүнтэй салга ёс гүйцэтгэж байв. Тэд хэдэн мянган жилийн турш хамтдаа байж амьдрал үхлийн хүнд хэцүү бүхнийг хамт туулсан. Маракийн бие болон таяг нь удалгүй үнс болон хувирч тэнгэр өөд нисэн бурхан руугаа явлаа. Үлдсэн тэдэнд дуусгаагүй үүргээ үргэлжлүүлэн биелүүлэхээс өөр арга байсангүй. Тэн амьдрал үхлийг хамт туулсан ах дүүгээ алдсандаа сэтгэл нь эмтэрч Жимсүний орны дэргэд чимээгүйхэн суун бодолд автна. Тэрээр хэсэг зуур хий юм үзэн Марактай ярилцаж байгаа мэт болно. Тэр түүнд Энэ дэлхий улам бүр үзэсгэлэнтэй болж байна. Энэ бүхний хөгжилд хүн төрөлхтний оруулсан хувь нэмрийг үгүйсгэх аргагүй. Бурхан Тэнгэрийн элч нарыг хүмүүсийг хамгаалахын тулд бүтээсэн. Энэ бол өөрчлөхийн аргагүй хувь тавилан юм. Хамтрагчдаа алдсандаа хүн төрөлхтнийг үзэн ядаж өөрийн үүрэг хариуцлагаа мартаж болохгүй гэж захих нь тэр ээ. Тэн үрчийтэл хөмсгөө зангидсан ч сэтгэлдээ тээж авсан хүнд ачаагаа нэгэнд тайлсан бололтой. Удирдагчгүй хоцорсон тэдгээр тэнгэр элч нар толгойгүй могой шиг л болжээ. Маракийг өөд болсны дараа тэд шантарч цаашид яахаа мэдэхгүй мухарджээ. Хэсэг хугацаанд эргэцүүлэн бодсоны эцэст ахлагч Тэн ямар нэгэн чухал зүйл хийхээр бурханлаг алхан зэвсгээ авлаа. Тэрээр нууц өрөөлөө уруудан орж тамын хаалгыг эвдэхээр шийдэв. Тэдний амьдардаг байшингийн суурь газар нь яг л тамын хаалгыг түгжиж лацадсан газар байж. Бусад гишүүд нь энэ өдрийн эрхийг мэдэж байсан мэт нууцхан харж зогсноо. Тэрээр гартаа цус шүүртэл уг хаалгыг цохиж бага зэргийн ан цав гаргаж чадна аа. Тэрхүү ан зам аажмаар томрох тусам тамын хаалга нээгдэж тэнгэрийн элч нарын хүч чадлыг агуулсан гэрэл цацрах нь тэр. Зурхай тус бүрийн хүч чадал холбогдох эзнийхээ би чингэснээр хүн бүр өөрсдийн гэсэн зэвсгээ гардан авлаа. Зэвсгээ гардан авсан ахлагч Тэн одоо тэнгэрийн элч нарын хүч чадал эргэн ирлээ. Бид тамын хаалгыг эвдэж нээсэн нь чөтгөрүүд суллагдсныг илтгэнэ. Бидэнд хүн төрөлхтнийг хамгаалж чөтгөрүүдийг там руу буцаахад ердөө нэгхэн өдөр үлдлээ. Хамгийн гол нь Мэрийг олж Самын болон хар хэрийг устгах хэрэгтэй. Хэмээн хатуу чанга зарлав. Түүний араас хар утаан үүл тэнгэрийг бүрхэж чөтгөрүүд дэлхий дахинд довтлон орж ирж байгаа нь дохио байв. Мэдээллийн хэрэгслүүдээр цаг агаарын сонин үзэгдлийг зарлаж өдөр байтал ямар ч шалтгаангүйгээр тэнгэр тас харанхуй болсныг мэдээлж байлаа. Хүмүүжлэн тэнгэрээс маш их нарийн тоос шороо бууж байсан тул засгийн газраас ард иргэдийг аюулгүй байдлаа хангаж гэртээ байхыг нь зөвлөв. Гудамжинд хар хувцастай хүмүүс замыг хааснаас болж замын хөдөлгөөн тээглэн түгжрэх нь тэр. Энэ бол өөр хэн ч биш харин удирдагч Самын байлаа. Түүний хүлээсэн мөч ийнхүү иржээ. Сонирхсон хүмүүс юу болоод байгааг мэдэхгүйгээр зарим нь цагдаа дуудаж, зарим нь утсаа гарган зураг бичлэг хийж эхэлнэ. Гэвч Самын тэднийг удаан хүлээлгэсэнгүй. Тэр гурван сүнсний чулууны хүчийг ашиглан хүмүүсийг шууд удирдаж эхэлнэ. Түүний хар хүчинд эзлэгдсэн хүмүүсийн нүд тэр дороо харлан ямар ч ухамсаргүй хүүгэлдээ мэт болж эхлэн тэдний тоо хэдэн зуугаас хэдэн мянга бүр хэдэн саяар нэмэгдэж байв. Хар энерги хаашаа л нисэн тэр дороо хүний биед нэвтэрч хүн төрөлхтнийг бүхэлд нь харанхуйд автууллаа. Ингээд хүмүүс өөрсдөө юу болоод байгааг мэдэлгүй Самын дуудлагыг даган гудамжаар алхаж байна. Яг энэ үед Банүл Жимсүний хорыг гаргахаар хичээж байв. Тэрээр хар толбо тарахаас сэргийлж бурханлаг хүчээ ашиглав. Азаар хор аажмаар сарниж хөгшин эмэгтэйн биеийн байдал дээрдэж эхлэх нь тэр. Өөр нэгэн газар Оги Мэрийг тэврээд хэдэн зуун бээрийг туулан нисэж явна. Эцэст нь далавч нь ядарч амрахаар газар буух шаардлагатай болов. Чөтгөр дахин гарч ирснээс хойш тэнгэр саарал өнгөтэй болж дүнсгэр болжээ. Тэнгэр элчүүд шийдвэрлэх тулаандаа бэлдэн хөдөлнө. Мянга мянган жилийн өмнө ч тэд яг ийм нөхцөл байдалтай нүүр тулж байсан. Чөтгөрүүд дэлхий даяар дархаж хүмүүсийг зовлон зүдгүүрт оруулж байхад тэнгэр элчүүд өдөр шөнөгүй тэмцсээр ирсэн юм. Тэдний хүн бүр өөр өөрийн онцгой чадвар, шидэт зэвсэгтэй. Харин тэдний дундаас тэйн хамгийн хүчирхэг нь бөгөөд түүний ганцхан цохилтонд дайснууд сөхөрдөг байв. Гэвч тулааны төгсгөлд Тэйн Хийг алахаас эргэлзэж байлаа. Хийтэй өмнө нь маш дотно байсан бөгөөд түүнийг үргэлж Тэйн босс гэж дууддаг байв. Түүний амийг өрчөөхийг хүссэн ч Мара зөвшөөрсөнгүй. Хээ чөтгөр болон хувирсан тул бурхны хүслийн дагуу устгахаас өөр аргагүй гэж үзжээ. Ийнхүү Марак таягаа ашиглан Хэйн бүх энергийг сорон авахыг завдлаа. Тэгтэл тэрээр төсөөлшгүй хүч гаргаж Маракийн лацыг эвдэн гарч ирэв. Тэр байтугай өрсөлдөгчөө газарт хүчтэй саван унагах хэмжээний хүчтэй байлаа. Тэрээр галзуурсан мэт тэнгэрийн элч нарын гишүүд рүү дайрч эхлэв. Элч нар эсэргүүцэхийг оролдсон ч удалгүй хүчин мөхөсдөн газарт унацгаалаа. Үүнийг харсан Тэйн тэсэхээ больж уур хилэнгээр урагш алхан Хээйг эцсийн цохилтоор дуусгахаар шийджээ. Харин Хэй ямар ч эсэргүүцэл үзүүлсэнгүй. Тэр зөвхөн хайртай байсан удирдагчаа гунигтайгаар харсаар байгаад аажмаар үнс болон замхарсан байна. Бүх чөтгөрүүдийг хөөн явуулсныхаа дараа тэнгэрийн элч нарын бүлэг тамын хаалгыг лацаданд түгжихийн тулд өөрсдийн хүч чадлыг сайн дураараа өргөсөн юм. Энэхүү газар нь чөтгөрүүдийг хорихын зэрэгцээ бурханлаг хүчийг ч хамт түгждэг аж. Бурхан үргэлж бүх зүйлийг тэнцвэртэйгээр бүтээж зохис шагналыг нь өгдөг байна. Оги Миртэй хамт хүрхрээний дэргэд байж бие биедээ хэрхэн гүн дурлаж байснаа эргэн саналаа. Тэдний хайр хориотой байсан ч бие бие рүүгээ халуун дулаанаар ширтэж хүрхрээний дэргэд анхны хүсэлтээ хуваалцаж байв. Энэхүү мэдрэмж нь хэдий хориглогдсон байсан ч туйлын нандин цэвэр ариун байсан юм. Оги үргэлж Мирийг зөөлнөр хайрлаж тэдний хамтдаа туулсан аялал бүр түүнийг гараас нь тас атхан алхдаг байжээ. Оги ядарсандаа унтаад өгөхөд ч Мир түүнийг сэрээж цүрхэлдэггүй байв. Тэрээр өөрийнх нь хэн болох нь бусдаас өөр ондоо тул заримдаа өөртөө итгэлгүй байдалд автдаг байж. Тэрээр бусад бүх чөтгөрүүдийн талаар мөн өөрийнх нь болон Тэнгэрийн элч Мир хоорондын тэрхүү асар их зайн тухайд үргэлж санаа зовнино. Түүний зүрх сэтгэлд хайртай бүсгүйгээрээ өөрийгөө хамгаалуулж байгаадаа хүлцэн шаналж арчаагүй мэт санагдах гунигт мэдрэмж төрж байлаа. Ингээд Огви өөрчлөгдөхийг хүссэн юм. Тиймээс тэрээр Марак шиг тийм агуу их хүч чадлыг өөрт нь хайрлаач ээ хэмээн бурханд залбирчээ. Гэвч Мир түүнд зөөлнөр энэ бүхэн хэрэггүй. Би чамайг өөрчлөгдөөсэй гэж хүсэхгүй байна. Би чамд яг байгаагаар чинь хайртай гэж хэлдэг байв. Гэвч дурласан ямар ч эр хүн хайртай бүсгүйнхээ түшиг тулгуур нь байхыг хүсдэг шүү дээ. Огви Мирийг өөрийн биеэр хамгаалж чаддаг болохыг туйлаас хүссээр л байлаа. Мөн тэрээр Мирийн өөртэй нууцаар уулзаж байгааг Конжи мэдсэнийг гадарласан тул тэднийг хориотой биш үүрд хамт байх ямар нэгэн аргыг олохоор хичээж эхлэв. Өнгөрсөн цаг хугацаанд Самин Тэнгэрийн элч нарын бүлгийг хагацааж салгахыг тушаасан бөгөөд яг тэр үед харанхуй хүч түүний бие рүү шууд нэвтрэн оржээ. Самины нүд цагаан болж хувиран дэлхий ертөнц улам бүр өөрчлөгдөж байхад Огви бурханд залбирсаар байсан ч хариуд нь зөвхөн гүн гүнзгий чимээгүй байдал ирж байлаа. Тэрээр арчаагүй байдалтай газарт сөхрөн унав. Самин ялагчийн арцаар түүн лүү ширтэнэ. Тэрээр Огви бурхнаас мунхгаар тусламж гуйлаа хэмээн тохуурхаж түүнийг Миртэй хамт байх цорын ганц арга бол Тэнгэрийн элчээс ч илүү агуу хүч чадалтай болох явдал хэмээн шивнэнэ. Тэрээр өөрийгөө харанхуй бурхан хэмээн тунхаглаж Огвигийн биед цус цутгаснаар түүний зүрх сэтгэл харлан хувирах нь тэр. Түүний нүд улаан хар өнгөөр холилдон хувирч өнгөрсөн үед муу ёрын аймшигт энергийг авчирлаа. Өмнө нь Огви Саминтай Мирийн сүнсийг авах асуудлаас болж маргалдаж байжээ. Тэрээр Саминыг бид гэж хэлж зүрхлэсэн туйлаас хилэгнэв. Тэгээд түүнийг Чи харанхуй хүчинд найдаж дураараа дургих хэрэггүй. Одооноос эхлэн чи зөвхөн миний мөрөөр чимээгүй дагах болно хэмээн сүрдүүлэв. Самин бухимдсан ч эсэргүүцэж зүрхэлсэнгүй чимээгүйхэн түүнийг дагалаа. Гэнэт Огви Конжитой таарах нь тэр. Тэрээр шаналан байж чи яагаад тэнгэрийн элч нарын бүлгээс урвахчих вэ гэж асуухад тэр зөвхөн Би бурхны босгосон энэ хашаа хороо нь түгжигдэхээс залхаж байна гэж хүйтнээр хариулах нь тэр. Конжи Мирийг хаана байгааг асуусан ч тэр хэлсэнгүй. Тэр үед Сами Огви Конжиг хөнөөхийг уриалсан боловч хариуд нь зөвхөн үхлийн ширүүн харцыг л хүртэнэ. Конжи Тэйнийг түүнд тусалж чадна гэдэгт бат итгэж байсан тул түүнийг буцаж ирэхийг ятгахыг оролдсон ч Огви бурхан түүний залбирлыг дахин сонсно гэдэгт итгэхээ нэгэнт байсан байв. Ингээд тэрээр зэвсгээ гаргаж ирээд Мирийн төлөө эцсийн удаа Огвигоос гуйлаа. Гэвч түүний хүзүүнд хүйтэн мэс тулгаж хатуу сануулга өгөх нь тэр. Үүний дараа Мир зүрх нь шимшрэн өвдөлт дундаа Огвиг сайн галзуурсан мэт гүйж одлоо. Конжи Мирт аюул тулгарах вий гэж санаа зовсондоо араас нь хөөсөн боловч туйлдаж ядарсандаа ухаан алдаад унав. Мир харин түүнийг тийм тэнэг үйлдэл хийсэн гэдэгт итгэж чадахгүй байлаа. Тэрээр тэдний дундах асар их зай хүрч боломгүй тэрхүү хориотой хайраа бодон голын эрэг дээр сэтгэлээ барьж дийлэлгүй уйлж гарна. Яг энэ үед Оги бодит байдал дээр сэрнэ. Тэрээр өөрийнх нь гар дээр ухаан алдан хэвтэх Мирийг хараад даруй өндөлзөн бослоо. Тэр Мир лүү нэг хараад дараа нь хүнд орхисон гунигтай харцаар гаднах орчныг ажина. Оги урд өмнө нь өөрийг нь хорж лацадсан байсан хадны хонгил руу аажмаар алхан очино. Гэнэт нэгэн гэрэл цацарлаа. Энэ нь Мирийн биенээсээ одсон сүнс эргэж ирж буй хэрэг байв. Ингээд Мир сэргэж Огид дэргэд нь байсаар байгааг олж харнаа. Зовлон туулсан хосууд эцэст нь дахин нэг нэгэнтэйгээ нүүр туллаа. Мир дуу алдан түгдрэн байж, "Чи яагаад энд хүрээд ирэв ээ?" гэж асуухад би дурсамжаа сэрээсэн. Гэхдээ зөвхөн энэ газартай холбоотой л дурсамжуудаа л сэрээсэн хэмээн илчилнэ. Мир, би ахлагч Тэнийг дуудаад эндээс явъя. Зугтаж нуугдах нь цаашдын ирээдүйд ямар ч тус болохгүй шүү дээ гэж хэлэв. Гэвч хэрэв тэгвэл Оги дахиад л тамын гүнд түгжигдэх болно. Мир тэр өдөр бүх хүмүүсээс урвсанд нь түүнийг буруутгана. Оги ч бас хэлэх өөрийн гэсэн шалтгаан мэдрэмж байсан ч одоо үүнийг тайлбарлах нь нэгэнт утгагүй бөгөөд хожимджээ. Тэгээд Мирийг орхин явхад Огиг нь бие нь өвдөж ганцаардал дундаа тарчлан тийчгэнэ. Тэнгэрийн элч нарын баг тамын харанхуй хаалга нээгдэхийг хараад тэрхүү газрыг орхин явахаар шийдэнэ. Энэ хооронд цагдаа нар хэргийн газарт ирсэн боловч хувирч өөрчлөгдсөн хүмүүс бууны сумнаас ч айхгүй байгааг хараад шоконд орцгоов. Цагдаа нар үүнийг хэрхэн зохицуулахаа огт мэдэхгүй байлаа. Нэгэн хар энергийн нөлөөнд орсон хүн хүүхэд рүү дайрах шахсан ч азаар нэгэн хөгшин гүйн ирээд хүүхдийг аварч чадлаа. Энэ үед Жинсүн эцэст нь ухаан орлоо. Тэрээр Тэйнийг хүн төрөлхтнийг хамгаалахын тулд хэрхэн тэмцэж байгааг сайн мэдэж байв. Тэнгэрийн элч нарын баг машиндаа суун тэр газраас хөдлөнө. Зам дагуу хүмүүс сандралдан хаа сайгүй ухаангүй гүйж байгаа харагдана. Тэйн даруй галт тэрэгний буудлын ойролцоох хэсэгт зогсохыг санал болголоо. Конжи өөрийн чадварыг ашиглан ер бусын хачин үнэрийг мэдэрч Тэйнийг чиглүүлнэ. Харин Бан үл гэмтсэн нэгэн хүнийг аврахаар хамаг хүчээ шавхан эмчилж түүнийг хөл дээр нь босгож чадлаа. Үүнийг харсан Конжи хүмүүс рүү дайрч тэднийг устгах шаардлагагүй гэдгийг зарлах үндэслэлтэй болох нь тэр. Учир нь Бан үл тэднийг дахин аварч хэвэнд нь оруулж чадахаар байлаа. Үүний дараа баг хамт олон хэсэг хуваагдан хөдөлцгөөнө. Конжи ер бусын сонин үнэр мэдрэгдэж буй тэрхүү газрын гүн лүү Тэйнийг дагуулан түрүүлээд алхлаа. Гэвч тэднийг дотгош нэвтрэхэд хэд хэдэн хамгаалагч зам хаан зогсож байв. Гэнэт дотроос нэгэн бүлэг хүмүүс сандралдан уймж хашгиралдан гүйж гарч ирэх нь тэр. Тэгтэл Самины талын хар нүдтэй цэргүүдийн нэг нь гарч ирэх нь тэрээ. Тэйн ямар ч эргэлзээгүйгээр шууд урагш давшиж түүнийг алгадан хана руу шидэж орхино. Нэгэн өрөөнд хос хоёр дарс суугаад ярилцаж суутал гаднаас үүдний чимээ шууд нүргэлэн орж ирлээ. Тэрхүү хосын бие хамгаалагч ахлагчийнхаа замыг цэвэрлэхийн тулд цохиж өшиглөн урагш дайрсан боловч тэдний өмнөөс гарч ирсэн дайсан нь Самины хар нүдтэй цэрэг байлаа. Ингээд нүд нүрэмхийн зуур бие хамгаалагчид ялагдаж сандралдан бутран зугтахад хүрлээ. Үүнийг харсан Конжи хүчтэй цохилт хийж тэдний нэгийг ширээн дээр унагах нь тэр. Тэйн яг цагтаа ирж амжсан бөгөөд хоёр хар нүдтэй цэрэгтэй нүр туллаа. Тэрээр шууд тулаан руу орж хоёрын эсрэг ганцаараа ширэн үүцэлцэнэ. Гэвч тэрээр тэнгэрийн элч тул эдгээр дайснууд түүний хувьд юу ч биш байлаа. Эцэст нь Тэйн Конжи хоёр тэр хавийн бүх зүйлийг цэвэрлэж дуусгалаа. Энэ хооронд Мир гудамжны утаснаас хаа сайгүй залгаж тусламж хүсэхийг оролдох боловч хэнтэй ч холбогдож чадсангүй. Тэгтэл Самин гэнэт гарч ирж түүнийг хайж олноо. Тэрээр Мирийн нүүр лүү чиглүүлэн харанхуй энергитэй хүчтэй цохилт хийх нь тэр. Мир хариу довтолж өөрийн хүчээр эргэн тойрны цэргүүдийг хол шидэн хаяна. Самын өөрийн гар хөл болсон цэргүүдийнх нь тулалдах чадвар хэтэрхий өрөвдмөр сул байгааг хараад Миртэй ганцаарчлан тулалдахаар өөрийн биеэр оролцлоо. Тэрээр тас хар өнгөтэй энергийн бөмбөлөг гаргана. Мир даруй өөрийгөө хамгаалах хамгаалтын бүрхүүл босгоно. Гэвч түүний хүч чадал яахан Самины харанхуй хүчтэй өрсөлдөж чадах билээ. Ердөө ганцхан хүчтэй цохилт Мирийг маш хол шидэж орхих нь тэр. Эцэст нь Мир ухаан алдаж Саминд олзлогдлоо. Конжи зүүлтний тусламжтайгаар Мирийн байршлыг мөрдөж бүгдийг дагуулан хайхаар явж байтал гэнэт Оги нисэн ирж тэдний машиныг хааж зогсоно. Тэрээр Самин Мирийн хүч чадлыг авахын тулд үүнийг авч явсныг хэлээд өөрт нь хүчээ бүрэн сэргээхэд жаахан л хугацаа өгөхийг үлдсэн зүйлийг өөрөө зохицуулна хэмээн бүгдээс гуйлаа. Энэ хооронд Самын тамын хаалга руу нэвтрэхийн тулд Кейний нууц өрөө рүү шууд нэвтрэн оржээ. Тэд Мэрийг дамжлан авчирч хадан тавцан дээр хэвтүүлэв. Сами өөрийн хүчээ ашиглан нэгэн нууц механизмыг ажиллуулж хаалгыг нурааж орхино. Тэгээд тэрээр Мэрийн сүнсийг зөөлнөр татан гаргаж өөрийн бие рүүгээ шууд шингээж эхэллээ. Тэрбээр өөрийгөө урд хожид байгаагүйгээр хүчирхэг болсныг мэдэрч байлаа. Тэнгэр элч нарын баг өөрсдийн байранд эргэн ирсэн даруйдаа Самины цэргүүдэд зам хаагдан тулгарцгаав. Яг энэ мөчид Самийн зурхаан нэгэн хөшөөг амжилттай эвдэж амжина. Огви дээвэр дээр зогссоор тамын хаалга руу харцаа чиглүүлнэ. Гэнэт өнгөрсөн цагт алга болсон дөрвөн тэнгэрийн элч гэнэт дуудагдан сэрнэ. Гэвч тэд Самины эрхшээлд орж хяналтанд автсан тул нүд нь тас гар өнгөөр хувирчээ. Тэнгэр элчүүд Тээнийг Самин руу саадгүй очуулъя гэж бодсондоо тэдгээр хар нүдтэй анд нараа хүчээр ч болов саатуулж зогсоох шаардлагатай боллоо. Тэд зэвсэг болон хувиран ширүүн тулалдаж эхлэв. Энэ хооронд Тээн дайсны бүх цэргүүдийг ганцаараа сүрэн тулалдаж байв. Тэгтэл ар араас нь туслах нөхөд нь хүрч ирнэ. Бар жилийн хүч чадалтай Тээн дайснуудаа хэлбэрхан бяцлан бутан эргэж сармагчны авхаалж самбаатай нэгэн ч огтхон ч айж эмээсэнгүй. Тэд Саминыг олохоор зам дахь цэргүүдийг цэвэрлэн урагш зүтгэлээ. Гадаа гудамжинд бараг бүх хүмүүс ялзарсан зомби болон хувирчээ. Тэнгэр элч нар хуучин дөрвөн хамтрагчтайгаа тэмцэхдээ маш хүнд байдалд орлоо. Тэд унаж сүйрсэн ах дүү нараа шууд устгаж зүрхлэлгүй. Зөвхөн түр саатуулж хориглохын төлөө л тулалдаж байв. Самин хэн нэгэн дотгош дайрж орсныг мэдэрч цэргүүдээ шалгахаар явуулна. Гэвч тэд өрөөнд орохдоо үгүйтэй хамт харанхуй дунд Тээний гарт өртөж уналаа. Түүний гарт гал бадарч харанхуй хонглыг гэрэлтүүлнэ. Тээн ердөө хоёрхан удаа цохиод л эдгээр цэргүүдийг ухаан алдуулнаа. Сами одоо хэнээс ч илүү хүчтэй болсондоо эрдэн бардам зан гарган зогсно. Тээн үг дуугүй шууд урагш дайрч шулуухан цохилтоор хариу барьнаа. Сами шууд хашгирч Тээнийг хүрээлэн зогсох өөр дөрвөн залууг дуудан тушаах нь тэр. Домогт өгүүлснээр гэрлийн бурхан 12 зурхай амьтныг сэрээж тэдэнд үүрэг даалгавар өгсөн гэдэг. Тэд бүгд энх тайвныг хамгаалах гэрлийн хүслийг залгамжлагчид байж. Гэвч тэдний оршин тогтнол харанхуй бурханд энэ хүчийг мэдүүлж тэрбээр өөрийн үнэнч хүмүүсээр дамжуулан харанхуйг түгээж эхэлсэн түүхтэй байж. Харанхуй үнс мэт энерги давалгаалan тархсаар дэлхий дээрх амьдрал аажмаар мөхөж эхэлнэ. Хүмүүсийн биед хар хүч нэвтрэхэд тэдний бие хатаж ялзарсан мэт болж хувирнаа. Гэвч тэнгэр элчүүд хүн төрөлхтнийг хамгаалахын тулд өдөр бүр тэмцэхээс өөр аргагүй байлаа. Гэвч тэр ингэх явцдаа зарим тэнгэр элч нарын амь үрэгдэж ялагдаж байлаа. Нэгэн өдөр харанхуй бурхан Огви болон Саминыг ашиглан 12 тэнгэр элчийг дагадаг байсан Хээйг хуурч мэхлэн урвуулжээ. Тэрээр Хээйг чөтгөр болгон хувиргаж түүний аймшигт хүчийг ашиглан тэнгэрийн элч нар руу эргүүлэн дайруулсан юм. Энэхүү аймшигт тулаанд олон хүн түүний гарт амь үрэгджээ. Эцэст нь уур хилэндээ автсан Тээн Хээйг өөрийн гараар шийтгэж түүний бүх хүчийг сайн муу аль алиныг нь хамтд нь тамын хаалганы цаана лацадан хорьжээ. Ингээд олон мянган жил өнгөрөхөд Самины сураггүй болсон мэт байсан. Гэвч одоо тэр дахин эргэн иржээ. Ингээд дахин нэг удаа тамын хаалга нээгдэж хүн төрөлхтөн ялзарсан зомби мэт болж эхэлнэ. Тээн Самины цэргүүдээр хүрээлүүлсэн тул аргагүй эрхэнд ганцаараа тулалдах болжээ. Харамсалтай нь дайснууд нь хэтэрхий олон бөгөөд зэвсэг барин тасралтгүй довтолсноор Тээн олон цохилт амссан газар тунахад хүрвээ. Конжи өөрийн эрхшээлд орсон хуучин хамтрагчдтайгаа тулалдахад маш хүнд байдалд орж төөрөгдөлд автнаа. Азаар Вонг унаж тулах шахсан Конжиг амжиж аварлаа. Маогийн тулалдах чадвар хамаагүй сайн байсан бөгөөд хуучин найзуудаа байнга цохиж байвч алахгүйгээр зөвхөн шүүгээ рүү түлхэн оруулна. Баан гүйл гартаа нум сум барин хамтрагчид руугаа чиглүүлсэн боловч зүрх алдан харуулж чадалгүй тэднийг зугтаалгажээ. Энэ хооронд Тэн барын бурхны хам хүч чадлыг хуримтлуулан цэргүүдийг арчин устгахын тулд галт нударгаараа ширүүн цохилтуудыг ар араас нь хийж байлаа. Тэрээр зөвхөн нүцгэн гараараа дайсан бүрт үхлийн цохилт өгөн унагалаа. Гэвч гадаа гудамжинд зомбинуудын тоо томшгүй олон сүрэг зогсолтгүйгээр урагшлан давшиж барилга руу төгссөөр л байв. Конжи хуучин найздаа хайр найргүй зодуулан хүнд байдалд орж Вонг хажууханд нь зэвсэг барьсан дайснууд тулж ирсэн тул амиа аврахаар сандрангуйж байлаа. Доод давхарт байгаа бүх элч нар хамаг хүчээ шавхан тэмцэж байсан бөгөөд туйлдаж ядарцгаажээ.. Ингээд Тейн одоо Саминтай ганцаардалж тулалдах ёстой болно. Тэр хутгатай дайсны эсрэг тасралтгүй цохилт өгч довтолгоог нь хаахыг хичээнэ. Гэвч Самин түүний гарыг нь цохиж дараа нь гэдсэн тус газар нь хүчтэй цохино. Тейн газар унаж гар дээрх гал нь унтрах нь тэр. Түүний гэдснээс улаан цус олгойдон урсаж шарх нь хүндэрч эхэлнэ. Барилга руу зомбинуудын урсгал ар араасаа тасралтгүй зутхан орж ирснээр нөхцөл байдал улам бүр түгшүүртэй, эгзэгтэй болж хувирлаа. Барилгын дотор Оги хуучин хамтрагчдаа хорж тогтоохоор хичээж байсан бөгөөд тэдний хүч чадал нь бараг л тэнцэж байв. Эцэст нь Оги шийдэмгий алхам хийхээр нисэн ирлээ. Яг Саминыг Мир лүү ойртох тэр мөчид Оги гэнэт гарч ирэн Самины хоёр цэргийг хоромхон зуур унагаагаад түүнтэй ганцаарчлан тулалдахаар шууд нүүр тулна. Гэвч Самин одоо сүнсний чулууг болон Огвигийн хуучин хүчийг биендэх луугийн сүнстэй хамт бүрэн шингээж авсан байлаа. Тиймдээ ч тэрээр дэндүү бардам дээрэнгүй байдалтайгаар түүнийг хүчээрээ шууд дарамтлан давамгайлж эхэлнэ. Үүнд Огви туйлаас хилэгнэн хамаг хүчээ дөрвөлзүүлэн Самин руу галзуурсан мэт тасралтгүй дайрсаар байлаа. Самин Огвигийн амьдралынх нь цорын ганц хөдөлгөх хүч, утга учир нь Мир гэдгийг маш сайн мэдэж байв. Одоо тамд ч Огвид үлдэх газар байхгүй болсон тул Самин түүнийг яг одоо бүрмөсөн гүйцээхийг хүслээ. Тэрээр харанхуй энергийн маш хүчтэй алган цохилт хийж Огвиг газарт унагана. Тэрээр хүнд шархадаж буцаж босож чадахгүй боллоо. Энэ үед хамгийн хатуужилтай хүчтэй нь болох Мало тэнгэрийн элч Жойг амжилттай ялж түүнийг ухаан алдтад нь цохиж орхижээ. Конжи бусад хамтрагчтайгаа хамтран өөр нэгэн дайснуудыг ухаан алдуулав. Аюултай байдалд орсон Бангулийг аз олоход Конжи яаран ирж аварлаа. Тэрбээр зэвсэггүй байсан сүүлчийн элчний нүүр лүү шууд өшиглөж түүнийг буулган авах нь тэр. Барилгын гадаа зомбинуудын тоо томшгүй олон сүрэг үүдэнд нь тулж ирлээ. Барилга дотор байсан Тейн гэнэт гарч ирэн Мирийн зүгээс ирэх цохилтыг хааж зогсов. Гэвч түүний хүч хүрэлцээгүй улмаас хүнд шарх олж бие нь маш ихээр гэмтлээ. Самин дахин нэгэн харанхуй энергийн цохилт өгч Тейнийг оносноор тэрбээр тэсэхийн аргагүй хүчтэй өвдөлтөнд нэрвэгдэх нь тэр. Яг энэ мөчид Мир ухаан орж сэрлээ. Самин хутгаа далаан Тейнийг цавчин устгах гэж байхад Огви өөрийн биеэр Мирийн өмнө орж Тейнийг хамгаалан хаалт хийв. Түүний цээжийг Самины хутга нэвт сүлбэж орхилоо. Самин бүр харгислал гарган Огвигийн далавчийг хугалж түүнд тэсэхийн аргагүй зовлон тарчлалтай учруулна. Огви унахынхаа өмнө Мирийн нэрийг шивнэн дуудаад түүний нулимс дунд өөрийн амь насаа зориулан байж амиа өргөх нь тэр. Үүнд нь бухимдан хилэгнэсэн Тейн хурдан өндийн босч хамаг хүч чадлаа шавхан Саминтай ганцаарчлан ширүүн тулалдаж эхэллээ. Сайн муу хоёр эсрэг тэсрэг хүч хоорондоо үзэлцэхэд хэн нь ялах нь тодорхойгүй байлаа. Гэвч Тейн шударга ёсны төлөө хамаг цохилтоо дараалан буулгаснаар Саминыг ухрахад хүргэнэ. Тэр Саминыг тамын гүн лүү илгээхийг урьд хожид байгаагүйгээр ихээр хүсэж байлаа. Тейн өөрийн цэнхэр сүнсний хамаг хүчийг дайчлан Саминыг цохиж түүнийг бүр газарт мүлхүүлж орхино. Самин харгис харанхуй хүчээ дахин ашиглаж эхлэхэд тулааны шугамын нөгөө талын эрхшээлд орсон тэнгэрийн элчүүд бусад багийнхандаа дахин хүнд өвдөлт шаналал авчирсаар л байлаа. Тэнгэр элч нар хамаг хүчээ дайчлан тэмцэх бөгөөд Бангүл шархадсан анддаа түргэн тусламж үзүүлж амжина. Конжи хамаг хүчээ шавхан алган цохилт хийж Бангүлийг дэмжинэ. Вонг хамаг хүчээ шавхан эцсийн цохилтоо өгч дайсныг бүр мөсөн унагах нь тэр. Эцэст нь Мирийн луугийн сүнс түүнд эргэн ирлээ. Үүний ачаар Мир өндийж чаднаа. Тэр Огвигийн хөдөлгөөнгүй хэвтэх бие рүү сэтгэл нь өвдөн яаран очиж тэсэлгүй уйлна. Ямар ч байсан Мирийн зүрх сэтгэл Огвигийн хайр хэзээ ч бөхөөгүй билээ. Түүний хэлж байсан үгсийг дурсан санах бүр Мирийн зүрх шимширч байлаа. Тэрээр энэ бүхнийг хүлээн зөвшөөрч чадахгүй маш ихээр шанална. Үлдсэн тэнгэр элч нар ч хүрч ирнэ. Тэд Мирийн гашуудан уйлж байгааг хараад сэтгэл нь эмзэглэн чимээгүйхэн зогсцгоож түүнийг шаналлаа гаргах боломжийг олгож байлаа. Ингээд бүгдээрээ тамын хаалганы эргэн тойронд цугларцгаана. Элч нарын сүнснүүд эргэн ирж түүнтэй нэгдлээ. Яг тэр мөчид тамын хаалга дахин хаагдав. Дэлхийн ертөнц аажмаар амь орж гэрэл гэгээгээ эргүүлэн олж авлаа. Хүн төрөлхтөн аймшигт зомби байхаа болж хэвэндээ орцгоов. Эцэст нь жимсүүн тайвширч инээмсэглэх бөгөөд Тейн тэднийг амжилттай хамгаалж чадсанд итгэсээр л байлаа. Гайхалтай нь амилсан дөрвөн тэнгэрийн элчийн энэ удаад алга болсонгүй. Олон жил хагацсны эцэст хүн бүр баярлаж хөөрөн бие биенийгээ тэвэрцгээнэ. Тэдний хувьд энэ бүхэн урт удаан зүү чиг байсан бөгөөд ах дүүсийнхээ дурсамжийг хэзээ ч мартсангүй. Мир гүйж ирээд бүгдийг инээж хөөрөхийг хараад нулимс дундаа. инээмсэглэж эхэлнэ. Дөрвөн анд нь эргэж ирсэн Тээн хамгаас ихээр жаргалтай байлаа. Түүнээс хойш Сөүл хот дахин амар амгалан болжээ. Эмнэлэгт Тээн асрамжийн газар хайрцаг дүүрэн мөнгө үлдээсэн тухай мэдээг үзээд инээмсэглэнэ. Конжи эцэст нь Милуктай хамт далайн эрэг дагуу жаргалтай аргагүй гүйж байлаа. Ди хоолны газар нэгдэхийг хүлээж байгаад орж хоололдог хуучны зуршлаа орхиогүй байлаа. Өнөөдөр амттай хоол байгааг хараад тэрээр хааныг хамт явахаар дуудана. Хан гартаа хөвөн чихээр барьчихсан яаран гүйж ирээд орчин үеийн ертөнцтэй танилцахын тулд Конжигоос жаахан мөнгө гуйна аа. Тэрээр хоол идэхийн тулд Конжиг арга буюу эгчээ ахлахаа гэж дуудах шаардлагатай болсондоо дурамчхан үглэнэ. Ди орчин үеийн дэлхийн ертөнцийн талаар хэрхэн суралцахыг ахлахдаа баяртайхан зааж өгөх нь тэр. Энэ нь ч аргагүй юм. Учир нь тэд олон мянган жилийн ичээнээс дөнгөж сэрсэн хүмүүс шиг л байлаа. Тэд бүр гар утас яаж ашиглахыг ч мэдэхгүй. Утсаа зүгээр л долоогоод л байв. Ди буюу Дунай цагдаагийн шалгалтандаа шаргуу бэлдэж буй жимсүүн лүү залгаж түүнийг хэрхэн ашиглахыг биеэр үзүүлэн хааныг бага зэрэг бухимдуулна. Хан өөрийгөө удирдагч эсвэл дарга болоход тохирохгүй. Харин Мароккогийн мөрөөр дагаж цагдаагийн ажилтан болох нь дээр гэдгийг ухаарчээ. Энэ хооронд Конжи хоёр том эгчийгээ дагуулан дэлгүүр хэсэж байв. Эгч нар нь орчин үеийн хувцас хэрхэн өмсөхийг сурахдаа туйлын дуртай байсан бөгөөд ам уралдан инээлдэнэ. Тэр өглөө Тэйн гудамжаар алхаж яваад гар утасны дэлгүүрийн хажуугаар өнгөрөхдөө хамгийн сүүлийн үеийн загварын утсыг зоригтойгоор туршиж үзээд шууд 12 ширхгийг худалдаж авах нь тэр. Учир нь түүний гэрт маш олон хүүхдүүд байгаа шүү дээ. Ингээд багийн бүх гишүүдэд Жимсүүний шинэ ресторан болох баяр төрсөн зурвас зэрэг ирцгээнэ. Тэр үед Мир хамтрагчтайгаа төлөвлөгөөгөө ярилцаж дуусаад байтал гэнэт хэрээ дуугарах чимээ сонсогдож түүний анхаарлыг татах нь тэр. Тэрээр багийнхныхаа баярын зурвасыг хүлээн аваад ялимгүй инээмсэглэл тодруулна. Бүгд цуглараад баан гүйлийг хамтдаа цаашлуулан тоглолцооно. Тэр үдэш бүхэл бүтэн баг хамт олон цуглаж жаргалтайгаар хооллож байв. Баярын зоогийг Жимсүн өөрөө хийсэн бөгөөд түүний гэр бүл ач зээ нар ч бас ирж хөгжөөн нэмсэн тул үдэшлэг улам бүр амттай дулаахан болж өндөрлөлөө. Тэйн эцэст нь өөрийн эрхэмлэн хайрладаг бяцхан ач хүүгээ тэвэрч баяр хөөрөөр дүүрнэ. Нэгэн өдөр Мир чимээгүйхэн алхасаар Огвийн урд нь ласлагдан шийтгэгдэж байсан тэрхүү газар руу очино. Гэнэт түүний ар талд ямар нэгэн зүйл сүйтгэнэн гарч ирлээ. Яг энэ мөчид Тийм байрны хаяг шошгыг буулгаж байснаа гэнэт л ямар нэгэн муу зүйл болохыг зөн совингоороо мэдэрч орхино. Барилгын орчин гэнэт эзгүүрэн хүйтэн чихүү мэт болов. Нууц хонгил руу хөтлөх шат уруудан очиход урд нь тас харанхуй байсан тэр газар зүйлт гэрэлтэн асна. Энэ удаа чулуун тавцан дээр хэвтэж байгаа хүн нь Огви байлаа. Түүний цээжин дотор улаан зүрх тод гэрэлтэн асаж байв. Ингээд кино төгснө. Огви дахин амилсан байж магадгүй гэсэн маш том сэжүүр үлдээгээд дуусаж байна. За, ингээд бидний үзсэн энэхүү сонирхолтой түүх өндөрлөж байна. Мянга мянган жилийн турш үргэлжилсэн тэнгэр элч чөтгөрүүдийн тэмцэл, хайр, нөхөрлөл, золиослол эцэстээ хүн төрөлхтнийг аврахын төлөө нэгэн том тулаанаар төгслөө. Хэдийгээр олон зүйл харамсалтайгаар дууссан мэт боловч эцэст нь тэнгэр элчүүд хүчээ эргүүлэн авч дэлхийн ертөнц дахин тайван болж хүн төрөлхтөн аюулаас аврагдлаа. Харин хамгийн сүүлд гарсан тэр сонин хэсэг Огви үнэхээр буцаж ирсэн үү? Эсвэл дараагийн адал явдлын эхлэл байв уу? Үүнийг та бүхэн өөрсдөө тааж үлдээгээрэй. За, ингээд өнөөдрийн киноны үйл явдлыг хүргэж дууслаа. Хэрэв та бүхэнд энэ бичлэг таалагдсан бол лайк дарж манай сувгийг subscribe хийгээд хонхоо асаагаарай. Ингээд дараагийн бичлэгээр дахин уулзцгаая. Баяртай үзэгчид ээ..